Оройн төргийн үзэгчтэй тод сэдв хэлцүүлэг ээлжичийн дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Өнөөдөр бид жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөө зээл олгох төсөл сонгон шалгаруулах журмын тухай ярилцах олон студид ирсэн зочтой та бүхэнд танилцуулъя. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гүйцэтгэх захирал Бат Дэлгэр, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн захирал Батцэг, Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны жижиг дунд үйлдвэр хоршооны бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Эрдэнэ сайхан, Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны Баян зүрх дүүргийн салбар хорооны дарга Одон Заяа, Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны хуулийн зөвлөх Бачараал нар хүрэлцэн ирсэн байна. Оройн төргий. За, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн эргэн тойрондох асуудлыг бид цувралаар хилцүүлэг байдлаар хүргэсээр ирсэн. Энэ удаа манай үйлдвэрлэл эрхлэгчдэд хамгийн таатай мэдээлэл хүргэсэн нь бол сонгон шалгаруулалт авах хугацааг зарласан байгаа шүү дээ, тийм ээ. 5 дугаар сарын 27-наас 6 дугаар сарын 10-ны хооронд төслийг хүлээн авахар болсон байгаа. Журманд өөрчлөлт орсон мэдээч, тийм ээ. Энэ журмынхаа өөрчлөлтийн талаар ярив. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 19 оны 4 сарын 19-ны өдрийн А119 дугаар тушаалаар энэ журмыг бол баталсан байгаа. Тэгээд ямар ч л байсан энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай нэг хөнгөлөлтөд зээл олгох төсөл сонгон шалгаруулах журам маань бол бэлэн болсон. Энэ журмын дагуу одоо төсөл сонгон шалгаруулах хугацаагаа бол зарлаад 5 сарын 27-оос авнаа гэд энэ бол баталсан байгаа. Энэ журмыг батлахын тулд олон нийтийн байгууллага болон хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамнаас бол нэлээд анхаарч ажлын хэсэг гаргасан. Энэ ажлын хэсэгт бол манай баялаг бүтээгчтэй холбоо, худлаа ажилтнуудын танхим болон бас төрийн бус байгууллагууд бол оролцож нэлээд олон дахин хуралдаж үр дүнтэй байж олон газраас санал авч засгийн газар хуралдаанаар хүртэл орж улсын хурлын эдийн засгийн байнгын орооны жижиг дунд үйлдвэрийн төр хороогоор хүртэл орж ингэж бас нэлээд газар авсан ийм одоо нэлээд олон дахин хилцэгдсэн энэ журам боллоо л да. Тэгээд энэ журам бол ямар ч байсан манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо манай гишүүдийн эрх ашигыг хамгаалсан хамгийн гол нь олон нийтийн хяналт, иргэдийн хяналтыг бий болгосон мөн төсөл нь эзэндээ хүрэх 2018 онд гарсан алдаа дутагдал буюу улсын хурал болон засгийн газрын өндөр албан тушаалтангууд тэдний хамаарал бүхий иргэд хамаарал бүхий аж ахуй нэгжүүд ингэж авдаг энэ байдлыг бол таслан зогсоосон ийм журам болсон гэж бас харж байгаа л да. Тэгээд энэ журам маань бол захиргааны хэм хэмжээний акт учраас хууль зүйн яамны захиргааны хэм хэмжээний актын бүртгэлд 19 оны 5 сарын 6-ны өдөр бас бүртгэгдсэн байгаа. Тэгээ одоо Монгол улс даяар хүчин төгөлдөр болсон. Одоо ингээд 5 сарын 27-оос төсөл сонгон шалгаруулах одоо хүлээж авахд бол бас бэлэн болж байгаа л доо. Энэ журманд мэдээж маш олон үйлдвэрлэл эрхлэгчдийн санал хүсэлтийг тусгаж баталсан гэж ойлгож болох бах, тийм ээ. Яг үйлдвэрлэл эрхлэгчид анхаарах ёстой зүйлсүүд юу байгаа вэ? За одоо мэдээж төслөө бичих гээд өнгөрсөн одоо бүх саруудад л мэдээж одоо бэлтгэл ажил явагдсан л байж таараа, тийм ээ. Гэхдээ яг бид одоо үйлдвэрлэл эрхлэгчдийн гол алддаг зүйлүүд юу вэ? Анхаарах ёстой зүйлүүд бас юу байгаа вэ? Журманд тусгаснаар. За төсөл ирүүлж байгаа нийт одоо ард иргэд болон иргэн аж ахуйн нэгжүүд маань одоо тухайн одоо батлагдсан энэ шинэ журмын хүрээнд төслөө босруулад төсөл тавигдах шаардлага гэж байгаа. Одоо ерөнхийдөө энэ журмын 5-8 дугаар зүйл дээр бол ерөнхийдөө төсөл тавигдах шаардлага мөн иргэн аж ахуйн нэгж нь юу бүрдүүлж ирэх ёстой вэ гэсэн энэ бүрдүүлэх материалуудын одоо шалгуур үзүүлэлтүүдийг бол бас баталсан байгаа. Энэ хүрээнд өөрөөр хэлбэл энэ журмын хүрээнд иргэн ямар материал ирүүлэх үү? Хэрвээ аж ахуйн нэгж байх юм бол ямар материал ирүүлэхгээд тус нь бол заагалж өгснөөр энэ жилийн энэ журмын бас нэг онцлог байгаа. За дээрэс нь мэдээж одоо төслийг одоо нэлээд одоо чамбай боловсруулж төслийн үр дүн үр ашгийг илүү одоо төслөн шируулах хороонд оруулахад танилцуулах боломжтой. Төсөл өөрөө зах зээл дээр хэрэгжих юм боломжтой. Дээрээс нь мөн одоо зах зээлийн судалгаа, SWOT шинжилгээ гэх мэтлэн одоо шинжилгээнүүдийг хийж төслийн маань одоо тодорхой нөгөө загваруудаар бол бас тодорхой хэмжээнд боловсруулагдсан ийм төслийг чамбай төсөл иржээж энэ төсөл маань бас шалгарах ийм боломжийг олгоно. Тийм учраас төслөө нэлээд үр дүнтэй, үр ашигтай төсөл байхаар бэлтгэх ёстой гэж бодож байгаа.
Мэдээж одоо улс их орны тэргүүлэх салбар гэж байгаа тийм ээ. Үйлдвэрлэл эрхлэгч болгонд мэдээж бизнесээ өргөжүүлэх шин санаанууд байдаг л ах л та. Гэхдээ яг зээл олгох хэмжээний байна гэдэг маань өөрөө бас улс орны хөгжилд тий томоохон түлхэц өгөх тийм төсөл байх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Мэдээж стратегийн ийм төлөвлөгөөнүүд ч гэсэн байх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Тэргүүлэх чиглэл ер нь юу байгаа вэ? За юуны өмнө телевиз үзэгчтэй ороо минь төргий. За тэгээ Батлгэр захирлын бас хэлсэн дээр нэмж хэлэхэд бол захиргааны ерөнхий хуулийн дагуу бол энэ журмыг боловсруулахдаа 2019 оны 2 сарын 27-ны өдрийн хүнсүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн төрийн нарийн бичгийн даргын тушаалаар бол энэ журмын төслийг боловсруулах ажлын хэсэг байгуулагдсан. За ингээ байгуулагдаад бол түрүүний хэлсэн олон байгууллагуудаас санал авсан. За үүн дотроо иргэдийн нуунд хилцүүлэг хийсэн, танай телевизээр бас одоо бас хилцүүлэг хийсэн. Ингээд нийтдээ 1321 одоо санал ирсэн. Энэ саналуудыг аль болох одоо дэвшилттэй саналуудыг нь тусгаад за зарим саналууд бол бас боломжгүй саналууд байсан. Эдгээр энэ бол ажлын хэсэг дээр ярилцаад ингээ авах боломжгүй маа гэд. Ингээ журмын төслөө боловсруулад түрүүний хэлсэнчлэн засгийн газрын уралдаан улсын их хурлын эдийн засгийн байнгын орооны дэргэдэх жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн дэд хороо за тэгээ сайдын зөвлөлөөрөө ингээ хилцүүлээд тэдгээрийн саналыг тусгаад бол батлуулсан. За энэ журманд бол хэд хэдэн дэвшилттэй заалтууд бий. За нэгдүгээрт нь жишээлбэл төрийн өндөр албан тушаалтан буюу Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурлын дарга, улсын их хурлын гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, за агентлагийн дарга, аймаг нийслэлийн засаг дарга, иргэдийн хурлын дарга гэх мэтлэн одоо төрийн өндөр албан тушаалтан болон түүний гэр бүлийн гишүүдийн хувь эзэмшдэг компани бол төсөл сонгон шалгаруулалт хамрагдахгүй. За мөн хөдөлмөр эрхтийг дэмжих сан, мал хамгаалах сан, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан, за тариалан эрхтийг дэмжих сан, сум хөгжүүлэх сан гэдэг эдгээр сангуудад бол зээлийн үлдэгдэлтэй муу түүхтэй байх юм бол зээл хамруулахгүй. Гэх мэтлэн ингээд одоо ямар этгээдүүд бол хамрагдахгүй байхыг бол маш тодорхой зааж гисэн. За хоёрдугаарт нь бол одоо таны түрүүний хэлдэг тэр тэргүүлэх чиглэлийг бол засгийн газраар батлуулах байсан. Бид нар 5 сарын 6-ны өдөр захиргааны хэв хэмжээний актыг улсын бүртгэлийн 4366 дугаард бүртгэгдсэн. За энэ хугацаанд бол бид нар бас зүгээр байгаагүй. Энэ санал маань эрт гарсан авилгатай тэмцэх газар хууль зүйн яамнаас гарсан санал учраас энэ саналын хүрээнд тэргүүлэх чиглэлийг бол батлуулах ёстой гэд одоо энэ оны 1-р сараас эхлээд аймагуудаас бол одоо саналыг авсан байсан. За ингээ аймгийн засаг дарга нарын нэр дээр ирсэн саналуудад бол манай аймагт бол энэ одоо 4 жилийн хугацаанд ийм үйлдвэрүүдийг бол тэргүүлэх чиглэл болгоно гэдэг аймагуд бол жижиг дундын дэд хөтөлбөрөө бол бас баталсан байсан зарим аймаг. За зарим аймаг бол тухайн аймгийнхаа одоо нөөцдөр тулгуурлаад энийг бол тодорхойж явуулсан. За эдгээр саналын үндэслээд засгийн газрын хуралдаанаар хилцүүлээд одоо жижиг дунд үйлдвэрийн тэргүүлэх салбар чиглэл хоёрыг бол батлуулсан. За үүн дотор бол жижиг дунд үйлдвэрийн тэргүүлэх ач холбогдлохын салбар гэдэгт бол арьс шир боловсруулах үйлдвэр, сүүс үн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр, за гуравт нь махан бүтээгдэхүүн, дайвар бүтээгдэхүүн боловсруулах, дөрөвт нь мал амтны тэжээлийн үйлдвэрлэл, тавт нь хог хаягдал дахин боловсруулах үйлдвэр, зургаат нь барилгын материал үйлдвэрлэх, долоот нь ноос ноолуур боловсруулах, 8-т нь модон бүтээгдэхүүн үйлдвэрлэх, 9-т нь төмс хүнсний ногоо жимс жимсгэнд боловсруулах, 10-т нь сав баглаа бодол үйлдвэрлэх гэдэг ингээд салбараа 10 салбараар за чиглэлээ бол экспортод чиглэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, 2-т нь 5-аас доош жил тасралтгүй үйл ажиллагаа эрхэлж байнгын ажлын байр бий болгосон, 3-т нь мал аж ахуйн гаралтай түүхийн эдийн бэлтгэн нийлүүлэлтийн нэгдсэн тогтолцоо буюу загвар хоршоо, за 4-т нь баяжуулсан болон органик бүтээгдэхүүний үйлдвэрлэл, 5-т нь инновацийн бүтээгдэхүүн нэвтрүүлэх, 6-т нь импортыг орлох шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэх, 7-т нь эрчимчсэн аж ахуй, 8-т нь шинэ техник технологи нэвтрүүлэх гэсэн ийм чиглэлийг тогтоож өгөөд үүнийхээ дагуу бол энэ журмууд дээр заасны дагуу хүнсүдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын тушаал гарсан. За зээлийн ерөнхий нөхцөл батлах. За энэ зээлийн ерөнхий нөхцлөөр бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас олгож байгаа зээл бол 3% байна. 5 жилийн хугацаатай байна. Эхний 1 жилийн хугацаанд бол одоо үндсэн зээлийн төлбөрөөс бол чөлөөлөгдөнө. За банкар дамжихыг бол банкнуудаас бид нар санал авч байна. Маргааш одоо банкны
одоо аль аль банкыг бол энэ жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаар дамжуулж олох вэ гэдэг бол сонгон шалгаруулалтаа хийхээр ажлын хэсэг өнөөдөр хуралдаад маргааш цагаа тохироод байна. За энүүгээр бол одоо аль аль банкаар дамжих уу гэдгийг тодорхой болно. Энэ нь бол одоо 8% хэтрэхгүй байна гэсэн ийм зохицуултуудыг бол ерөнхий нөхцөлийг зааж өгсөн. За хоёрдугаарт нь бол одоо төсөл эрүүлэгчвэл төслийнхаа талаарх мэдээллийг бол олон нийтийн нуунд жим хүсэлт байсан засгийн газрын 87 дугаар тогтоолоор жим чиг үүрэг өгсөн. Үүний дагуу бол олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр өөрийнхөө төсөл болон төсөл эрүүлэгч одоо төслөө танилцуулах ийм олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр ийм одоо нэвтрүүлэх ийм үүргийг бол оноож өгч байгаа. Тэгээ энэ талаар бол бас одоо сантайгаа нийлээд бас яаж нэвтрүүлэх талаар ажиллаж байна. За энэ дашрамд бас хэвлэлийн хурал хийсэн. За хэвлэлийн хурал дээр бол бас болон одоо танай телевизээр дамжуулаад бол бүх телевизүүдтэй одоо энэ төсөл сонгон шалгаруулалтыг бол нээлттэй ил тод шударга явуулнаа. Үүний маань та бүхэн одоо олон түмэнд хүргэж өгөөч ээ. Энэ олон төсөл хэдэн төсөл ирэхийг бол одоохондоо таашгүй. Гэхдээ бол хэдэн мянган төсөл ирэх байх гэсэн одоо урьдчилсан байдал бол байна. Маш их аж ахуйн нэгжүүд бол хандж байна. Тэгэхээр эдгээрийн одоо тэр төслөө хаан танилцуулах тэр ажиллагааг бол одоо телевизээр нэвтрүүлэхэд нь бол телевизүүд маань хамтран ажиллаач гэсэн ийм одоо хүсэлтийг тавихаар байна. За мөн одоо заатгалд хамруулдаг болно, дамжуулан зээл олох банкыг тавигдах шаардлагыг тодорхой болгосон. За тэгээд банкар одоо олгох зээлийн доотой хэмжээ, сангаар олох зээлийн доотой хэмжээ. За энэ дээр нэг агууштай зүйлвэл энэ төсөл сонгон шалгаруулах хороо маань саналын эрхтэй 7 гишүүн байна. Тэр 7 гишүүний олонх нь буюу 4 нь төрийн бус байгууллагын төлөөлөл. За энэ төрийн бус байгууллагыг яаж сонгох вэ гэхээр сүүлийн 3-аас доошгүй жил жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн эрх шигийг хамгаалах чиглэлээр ажилласан төрийн бус байгууллага байна гэдэг. Гэх мэтлэн одоо ингээд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим баялаг бүтээгчдийн холбоо, жижиг дунд үйлдвэрлэлийн манлайлал худалдаа төрийн бус байгууллага бол ажлын хэсэгт орж ажилласан. Эдгээрийнхээ саналыг аль болох одоо төлхөө авч оруулсан байгаа. За холбооны гишүүдээс асуумаар байна л да. Ер нь энэ одоо зээлийн явц одоо эзэдээ хүрч чадах болов уу гэж танай холбоогоос их маш олон хүмүүс л асууж байгаа хэл та тий хизээ авах байсан юм бол гээл тий. Сая журамд ч гэсэндээ мэдээж олон саналал явуулсан баг. Яг үйлдвэрлэл эрхлэгчдэд энэ зээл мэдээж маш том бодит дэмжлэг болох нь гарцаагүй тий. За ер нь бол төсвөлөгдсөн мөнгө маань бол их бага мөнгө байгаа даа. 2018 онд бол 95.5 тэрбум төгрөг төсвөлөгдөжсэн. Одоо энэ жил болохоор 47 тэрбум төгрөг төсвөлөгдсөн байгаа даа. Энээс 20.5 тэрбум төгрөг нь хөдөө орон нутг руугаа явагдсан. 26.5 тэрбум төгрөг нийслэлийн хэмжээнд байгаад энэ өчнөө олон хэдэн мянган үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа жижиг дунд үйлдвэрлэлт үнэхээр хүртээмж үнэхээр бага. Одоо нэг тэрбум төгрөгөөр өглөө гэхлээр 40 хэдэн аж ахуй нэгж үйлдвэрлэлийн л хүрчнэ гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр чинь ер нь бол энэ санд маань байгаа мөнгө маань бол үнэхээр хүртээмжгүй байгаа. Тий энийг бол одоо боломж өгдөг бол ахаад нэмүүлэх тий нэмэх тийм л цааш дараа жилийнхаа юунд бол нэмүүлэх тийм хүсэлтэй л байна. За 21 аймагт бол хуваарлцсан байгаа шүү дээ тийм ээ. За энэ сонгон шалгаруулах за төслөө бэлдээд бичээд аваад ирлээ. Яг хаана аваач өгөх юм бэ? Орон нутагт байгаа хүмүүс маань одоо яг орон нутгийнхаа одоо сангийнхаа төвд аваач өгөх юм уу? Яах вүлээ? Орон нутгийн хүн сүдэ аж ахуйн газар, аймгийнхаа хүн сүдэ аж ахуйн газар дүгнэ. За Улаанбаатарт одоо хүмүүс бол жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан буюу одоогоор бол төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын байранд байрладаг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан дээр бол авчир төслөө өгөхөр баг. За манай одоо баялаг бүтээгчдийн холбооны төлөөлөл маань бас хэлж байна. Үнэхээр тийм ээ. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань бол одоо бас хүмүүс бол бизнес хийх маш их хүсэл эрмэлзэлтэй болсон байна. За хөрөнгө мөнгөний дутагдал бол үнэхээр байна. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлээ одоо дэмжиж улс орн бол хөгждөг гэдгийг дэлхийн хөгжингөө улс орнууд бүгд нотлоод байна. Тэгэхээр бид бүхэн бас одоо улсын төсөв дээрээс тэр жижиг дунд үйлдвэрийн сангийнхаа менежментийг сайжруулад зөвхөн төсвийн мөнгө харахгүйгээр одоо бас энэ
хөрөнгө оруулалтаа бол санхүүгийн их үүсвэрээ нэмэгдүүлэх талаар бас ажиллаж байгаа. За өнгөрсөн жилийн хувьд бол 47 тэрбум төгрөг тусгасан гэж байна. За энэ дашрамд бол бас улсын их хурлын гишүүн одоо бол эдийн засгийн байнгын орооны дарга болсон. Тухайн үедээ бол жижиг дунд үйлдвэрийн дэмжих хорооны дэд хорооны дарга улсын их хурлын гишүүн Жамблын Ганбаатар бол одоо маш их үүрэг оройлтой оролцож төсвийн одоо ажлын хэсэгт орж ажиллаж ийж энэ 47 тэрбум төгрөгийг суулгасан. Тухайн үедээ бол нэг ч төгрөг суугаагүй байсан. За бид бүхэн бол одоо биеийн амрыг утсан бол суугаагүй байсан бол ийм одоо их ажилд орохгүй хил аманд орохгүй байх байсан. Гэсэн хэдий ч одоо нэгэн тал бас ажил хийж байгаа бол тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань одоо хэрэгтэй байгаа учраас улсын их хурлын гишүүн Жамблын Ганбаатар тандсан дэд хорооныхаа даргад. Ингээд Ганбаатар гишүүн бол одоо маш сайн ажиллаж энэ 47 тэрбумыг тусгасан. Хэдийгээр одоо чамлахаар чанга атга гэж хэлдэг тийм ээ. Ирэх жилүүдэд бол бид нар энийг бас нэмэгдүүлэх үнэхээр бодит шаардлага бий. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай хууль улсын их хурал дээр хэлэлцэгдэж байгаа. Энэ 7 хоногийн 4 дахь 5 дахь өдөр хэлэлцэгдэх жагсаалтад орсон байна лээ. Тэгэхээр энэ дээр нэг одоо өөрчлөлт байгаа. Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд жил бүр улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10-аас доошгүй хувийг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд хуваарлана гэсэн ийм заалт байгаа. Энийг нь бол одоо энийг маань бол одоо их хурлын гишүүд маань ойлгож дэмжих байх гэж итгэж байна. Ингэх юм бол Монгол улсын одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд бол бас том дэмжлэг болно. За ингээд энийг бол 30 оны 1 сарын 1 хүртэл хэрэгжихээр ингэж одоо төсөл дээрээ бол явж байгаа хуулийн төсөл дээр. Тэгэхээр 30 он хүртэл үнэхээр ингээд дэмжчих юм бол энэ сан маань бол одоо нэлээд өөрийн гэсэн хүчин чадалтай нөөцтэй ийм сан болно. Энэ хэмжээгээр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй дэмжих бодлого зээлийн үйл ажиллагаа бол явагдана. Ингээд одоо үнэхээр хууль батлагдаж чадвал жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжил бол ойрхон байна гэж харж байгаа. Энэ нөгөө зээл олгох доод дээд хэмжээг гаргасан байна гэж байна шүү дээ тийм ээ. Жишээлбэл одоо Улаанбаатар хотод бол 1 тэрбум хүртэл за доотлогын хязгаар нь 200 сая байгаа мó тий. Тэгээд орон нутагт болохоор жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд 20 сая төгрөг. За ингээд энийг тайлбарлаж өгвөл. Ер нь бол сангаас ч тэр орон нутагт ч тэр доод хэмжээ нь бол 20 саяас эхэлж байгаа. Хуучин бол 0-оос 9. За яагаад 20 сая болгосон бэ гэхэлэр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан маань 20 сая төгрөг хүртэлх зээлийг өгдөг. Тэгэхээр бид нар нэг төслөөр нэг аж ахуйн нэгж 2 сангаас аваад байгаа учраас хязгаар тавьчих. 20 сая хүртэлгийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас өгье. 20-оос дээшхийг нь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас өгье гэдэг нэг зохицуулт. За хоёрдугаарт нь 200 орон нутаг бол 20 саяас 200 сая хүртэлх төслийг бол хүлээн авч шийдвэрлэнэ. Орон нутгийн жижиг төсөл сонгон жалгаруулах дэд хороо. За дээд тал нь 1 тэрбум төгрөг байгаа. Сан бол 20 саяас 1 тэрбум төгрөг хүртэлхийг төслийг бол аймаг орон нутаг Улаанбаатар гихгүйгээр аль альнийг нь авч одоо сонгон шалгаруулалт хийн. Гэхдээ Улаанбаатар хотын байгаа жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан дээр бол маш олон төсөл ирэх боломжтой. Хэдэн мянган төслөөс магадгүй мянган төслөөс нэг нь шалгарах магадгүй. Тэгвэл орон нутагт байгаа нөгөө 1 тэрбум төгрөг гэдээ хуваарлаад байгаа тэрвэл тухайн орон нутагтаа хэрэгжих төсөл тухайн орон нутгийн аж ахуйн нэгж иргэдийг дэмжиж байгаа учраас цөөхөн төслөөс одоо шалгарах магадлал өндөр гэсэн үг. Тэгэхээр бол ер нь орон нутгийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань орон нутагтаа 200 хүртэлх сая төгрөгийн одоо төслөө өгөх хэрэгтэй. 200-аас дээшх нь бол жижиг дунд үйлдвэрийг дэмжих сан тэрбум төгрөг хүртэлгээ бол өгөх хэрэгтэй гэсэн ер нь бол зөвлөмөр байна. Журманд төслийг 3 үе шаттайгаар хүлээн авна гэж байна л да. Одоо энэ хугацааг зарлана гэдэг чинь бол эхний үе шатнд л явагдаад байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Дараагийн үе шатууд нь яаж явагдах байгаа вэ? За юуны төрün төсөл эрүүлэгч иргэн аж ахуйн нэгж маань бол 5 сарын 27-наас 6 сарын 10-ны хооронд орон нутаг болон сан дээр өгнө. За сан маань бол ерөнхийдөө энэ жил зөвхөн сангийнхаа одоо байран дээр биш одоо хан уул дүүргийн жижиг дунд үйлдвэрийг дэмжих төв, за мөн дээрээс нь сонгон хархан дүүргийн жижиг дунд үйлдвэрийг дэмжих төв гэсэн ийм 3 байршил дээр Улаанбаатарт ирж байгаа иргэдийн одоо зээлийн хүсэлт болон зээл судлуулахаар өгж байгаа төслүүдийг бол хүлээн авахар байгаа. За хүлээн авахдаа хамгийн гол нь бид бүхэн бүртгэл хийн, онлайн хэлбэртэй бүртгэл хийгээд тухайн одоо иргэн аж ахуйн нэгжийн гар утсан дээр таны бүртгэгдсэн дугаар
ийм дугаараа шүү гэсэн нэг дугаар одоо юник дугаар очин. За энэ дугаараар бол дараагийн үе шатуудаа одоо онлайн хэлбэрээр миний одоо төсөл хаана хин дээр судлагдчих байна, ямар шатанд явж байна, миний төсөл тэнцсэн үү, дараагийн үе шат руу ороогүй юу гэдэг дээр бол бүх мэдээллийг онлайнаар аваад явах ийм бүрэн боломжийг бол бид бүхэн бас олгож ажиллаж байгаа. За дээрэс нь эхний үе шат маань бол төсөл хүлээж авсны дараа бид бүхэн тусдаа бас ажлын хэсэг гаргана. За энэ ажлын хэсэг маань бол төслийн одоо иж бүрдлийг шалгана. За мөн дээрэс нь одоо төсөл тавигдах шаардлага буюу журмын 1/4-т тусгагдсан нийт 11 шаардлагыг хангасан бол дараагийн шатанд баримтын бүрдэл хангасан бол 2 дахь шатанд өөрөөр хэлбэл төслийн судалгааны шатанд орно гэсэн үг. За судалгаан дээр төслийн судалгааны шат гэдэг маань юу гэсэн үг гэхээр тухайн төсөл өөрөө амьдралд хэрэгжих үеэр яг одоо хөрсөн дээр одоо буухаар жижиг дунд үйлдвэрлэгчийн бизнес болж чадах нь уу? Энэ төсөл маань хэр үр дүнтэй байх вэ? Гэдэг дээр бол бид бүхэн олон улсын аргачлал, зах зээлийн одоо судалгаа, зээрээс нь хэрэглэгчийн одоо эрсдлийн үнэлгээ гэх мэтчлэн олон үзүүлэлт, шалгуур үзүүлэлтүүдийн үндсэн дээр бол 100 хүртэл оноо өгнө. За энэ 2 дугаар шатанд 100 хүртэл оноо буюу 70-аас дээш оноо авсан иргэн аж ахуйн нэгжийн төсөл бол дараагийн шатанд буюу наривчлсан судалгаан дээр орно. За наривчлсан судалгааг бол бид хүн газар дээр нь очиж тухайн төслийн байдлыг бол үзнэ. Ерөнхийдөө тухайн төсөл хэрэгжих боломж байна уу? Үндсэн суур бааз нь бүрдсэн байна уу? Зах зээлийн одоо хэрэглэгчээ одоо нийлүүлэлтийн гэрээ хийгдсэн байна уу? Эсвэл экспортод гаргаж байгаа бол экспортын гэрээ контракт нь байна уу гэх мэтлэн яг бодит одоо цаасан дээр байгаа компани биш, яг бодит хөрсөн дээр яг иргэн аж ахуйн нэгжид хүртээмжтэй, тэгш хүртээмжтэй ил тод байх үнднээс бол энэ наривчлсан судалгааг бол газар дээр нь очиж хийнэ. Энэ ерөнхий 2 судалгаа бол жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжих сан дээр бол анх удаа наривчлсан ийм судалгаа газар дээр нь очиж хийгдэж байгаа. Гэхдээ биднэрт нь хязгаарлагдмал нөөц бий. Гэхдээ бид өдөр шөнөгүй өглөө ороогүй одоо хүн хүчээр дайчилж ажиллаад энэ одоо төслөн сургууль үйл ажиллагааг илүү түргэн шуурхай, ил тод зохион байгуулах талаас бүх төрлийн арга хэмжээг авч ажиллаж байна. За мөн одоо 2 дахь шатанд 70 хүртэл оноо авсан тохиолдолд төсөл сонгон шалгуур хороо руу ингээд энэ төслүүд маань орно. За энэ хорон дээр бол төсөл тухайн иргэн аж ахуйн нэгж бол өөрөө одоо төслөө 4-5 минутын хооронд танилцуулаад тухайн төслийн иж бүрдэл болон одоо тухайн одоо барьцаа хөрөнгийн үнэлгээ төсөл хэрэгжих одоо хөрөнгө оруулалтын үр өгөөж нь юу байгаа гэдэг дээр дүгнэлт хийсний үндсэн дээр хорооны одоо 7 гишүүн маань 50 хүртэл оноо өгөөд ингээд одоо эцсийн шалгаруулалтанд бол нийт онооны дүнгээр байр эзлээд ингээд нэг хөрөнгийнхээ хэмжээгээр ингээд явнаа. Тэгээ энэ одоо төслийн шалгуур хорны 3 дахь одоо шатны сонгон шалгуулалтыг бол бид бүхэн олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр онлайн одоо шууд лайв хэлбэртэй явуулаад за энэ ингээд олон нийт бүх мэдээллийг ингээд авах ил тод байх энэ бүх боломжоор нь бол хангаж байгаа энэ журмын өрөөнд бол бид хүн ямар ч гэсэн энэ ил тод сонгон шалгуулалтыг улс орон даяар зохион байгуулна гэсэн ийм байр суурьтай байна. Ер нь жинхэнэ бас нэг юм нэмэт хэлэхэд нөгөө орон нутгийн жижиг дунд үйлдвэрийн одоо төсөл сонгон шалгаруулах дид хороо гэж байгаа тийм үү. Тэр дид хороо маань бол 2 үе шаттай явна. За сан маань бол 4 үе шаттай явж байна. Орон нутгийн дид хороо бол нэгдүгээр хүлээж аваад бүрдэл нь бүрэн байна уугүй юу гэдгийг шалгана. Бүрдэл дутуу байх юм бол хүлээ авахгүй буцаагаад өгч чинь таны ийм бичиг баримт дутуу байсан учраас хүлээж авахгүй гэдэг. За бүрдэл одоо хангасан тохиолдолд дид хороо хуралдаад оноо өгөөд за тэндээсээ эренблээд тэнцснүүдийг нь банк руу явуулна. Ерөөсөө ийм л процесс. Тэгэхээр дид хорооны процесс бол харьцангуй хялбар цөөхөн төсөл ирнэ богино хугацаанд шалгаруулах боломжтой харагдаад байна. Тэгэхээр энд нөгөө нэг давуу тал бас гарч ирээд байгаа байхгүй юу? Энд одоо жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд өгөх үү эсвэл орон нутгийнхаа дид хороонд өгөх үү гэж. Тэгэхээр дид хороо бол нэгдүгээр шалгарах магадлал өндөр, хоёрдугаар цаг хугацааны хувьд богино хугацаанд шалгагдаад тэнцэн тэнцээгүйгээ шийдвэр нь гарах боломжтой болчихно. За сангийн хувьд бол хэдэн мянган төсөл ирнэ тэрийг хүний нөөц хязгаарлагдмал учраас маш одоо магадгүй боломжоор л ажиллах байх. Гэхдээ нэлээд хэсэг хугацааны дараа нэлээд судалж ийж тийм ээ 4 үе шатаар явж иж сонгон шалгаруулалт хийх учраас орон нутгаас бол хэдэн сараар гоцорч одоо бас шалгарсан компаниуд мөнгө авч магадгүй ийм нөхцөл байдал үүсэж байгаа. За энэ дээр бас нэг юм нэмээд хэлэхэд бол орон нутаг болон жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд нэг төслийг хоёулангийн хүлээж авахгүй гэж. Аль нэгэнд нь л өгнө. Хэрвээ хоёуланд нь давхарлуудал өгсөн байх юм бол энэ төслийг бол шууд буцаана. Тэ. Энэ маань яаж ийнө вэ гэхээр энэ олон төслийг
давхардл үүсгээд орон нутагт нэг энд нэг дахиад шалгах тийм ээ ийм нөөц боломж бас хязгаарлагдмал байгаа учраас энэ удаагийн журам дээр бол ийм зохицуулт орж ирж байгаа. За жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хууль батлагдсны дараа бол энэ журмыг сайд биш засгийн газар батлахаар одоо төсөл төр явж байгаа. Тэгэхээр энэ журам маань дахиад батлагдана. Тэгэхээр эх жилийн тэрний дараачийн ингээд одоо төсөл сонгон шалгаруулалт бол магадгүй энэ журмаар биш шинээр боловсруулаад дахиад улам сайжруулалт хийгээд энэ удаагийнхаа үйл ажиллагаан дээрээс алдаа оноогоо дүгнээд дахиад одоо апдейт хийгээд тэгээд ингээд явуулсан тэр журмаар явна гэж бол бид төсөөлж харж байгаа. Маш их бичиг цаасны л ажил болно л доо. Тэгээ үйлдвэрлэл эрхлэгчид аливаа нэг бичиг цаасаа хэрвээ дутуу ч юм уу бүрэн гүйцэд өгөөгүй тохиолдолд бол шууд эхний шатнасаа хасагдаад явна гэсэн үгүй. Альс шинчлээд хугацаанд дахиад өгөх боломж байгаа мó? Үгүй юу? Тэгэл тэр чигтэл хасагдах уу? Ер нь бол энэ төсөл сонгож шалгуулалтанд ирүүлж байгаа одоо оролцогч нар буюу одоо зээл хүсэж байгаа хүмүүс бас өөрсдөө хариуцлагатай байх хэрэгтэй л дээ. Ягаад гэвэл энэ олон төсөл ирж байгаа хэдэн мянган төсөл ирж байгаад эргэж буцсан ч юм уу ингэж бас хүндрэл учруулах хэрэггүй те. Тэгэхийн тулд л одоо энэ журам гэдгийг батлаад тэгээд олон нийтэд ингэж нээлттэй яаж байгаа учраас төсөл одоо сонгож шалгаруулах энд хүсэлтэд өгж байгаа хүмүүс өөрсдөө хариуцлагатай хандаж энэ журамтай танилцаж журам дээр байгаа материалуудыг бүрэн дүүрэн л өгөх хэрэгтэй байхгүй юу. Тэрнээс биш нэг материал дутуу өгчөөд дараа нэг хоногийн дараа манай материал дутуу байна энийг өгөө гэсэн ийм юм асуудал явал бас энэ сангад одоо сангийн өөрсдийнх нь болцоо дээрээс нь нөгөө бас өөртөө бүр материалаа бүрдүүлээд өгсөн байгаа нөгөө бусад оролцогчдын бас эрх ашиг эднээс хөндөгдөх ийм асуудал байгаа учраас л бас энэ төсөл сонгож шалгуулалтанд үнэхээр энэ төр засгаас зээл авах гэж байгаа энэ хөнгөлтэй зээлийг авах гэж байгаа баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид бол өөрсдөө энэ сайдарын тушаалаар батлагдсан энэ журамтай аягүй сайн танилцаж энэ журам дээр заасан нөхцөл болцоог л хангасан төслөө ирүүлээч л гэдгийг бол үнэхээр хүсмээр байна л да. Тэгэхгүй бол эн чинь эрэлт хэрэгцээ бол асар их байгаа. Жишээ нь 2018 онд одоо 4 сар зарлагдсан төсөл сонгож шалгаруулалтанд 1031 аж ахуйн нэгжээс 1.2 их 80 төгрөгийн зээл хүссэн байгаа байхгүй юу. Тэгээ энээсээ 30% янгууд улсаас хүсэж байгаа 840 тэрбум төгрөгийн зээл хүссэн байгаа. Тэндээс нь бол нойтон бол 70 тэрбум төгрөгөл олгосон байгаа. Тэгтэл одоо энэ жил бол 47 тэрбум төгрөгнөөс одоо яг энэ жидүү сангаас дамжуулж байгаа нь 26.5 тэрбум төгрөг учраас үнэхээр эрэлт хэрэгцээ их байгаа. Тийм учраас төсөлд энэ сонгож шалгаруулалтанд оролцож байгаа хүмүүс өөрсдөө хариуцлагатай байгаа ч л гэдгийг хэлмээр байна. Тийм учраас л манай баялаг бүтээгчид холбооноос удаа дараалан ийм хэвлэлийн баг гурал хийж одоо энэ хилцүүлэг хийж байна. Бас дээрэс нь энэ журмын төсөлд оролцож баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэйгээ эрх ашигыг хамгаалсан энэ шийдвэрүүдийг бас суулгаж өгсөн учраас л одоо өөрсдөө хариуцлагатай байгаарай л гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр бас нэг юм нэмээд хэлэхэд бид нар энэ журман дээр нэг дэвшилттэй заалтыг оруулсан. За тэр нь бол бүх юмыг орон нутгийн төсвөөс бид рүү хэлжсэн тийм ээ харахаа болио. Юу улсын төсвөөс харахаа болио. Орон нутг өөрөө аймгийн иргэдийн хурал одоо энэ жил төдөн дөрөвний төсөв одоо төвлөрүүлнэ энээсээ төдийн зарна гэд төсөө баталдаг шүү дээ. Энэ дээр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй дэмжих төдөн дөрөв тусгачаа гэд. Ингээд тусгаад тэрийгэ тухайн орон нутгтаа зарцуулах боломжийг нь бол журмаар нээж өгч байгаа. Жишээ нь одоо бодиттой амьдрал дээр гарсан жишээ Өмнө Говь аймаг бол одоо энэ жилийнхэн төсөвт 3 тэрбум төгрөг суулгацсан. Энийг одоо ингээд аймгийнхаа орон нутгийн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжмээр байна гэхээр бид нар тэр хүсэлтийг нь хүлээж аваад одоо аймагуудаас бас санал авсан. Тэрнээс нэг санал нь ирээд ингээд журман дээр тусгагдаад ингээд явж байгаа. Тэгэхээр одоо аймгийн удирдлагууд маань бас зөвхөн улсын төсөв хараад улсын төсвөөсөө мөнгө өгөөч гэхээсээ илүү орон нутгийн төсөв дээрээ өөрсдийнхөө боломжоор хэдэн төгрөг байдгийг тэрийгэ тавиад тэгээд тэрийгэ өөрснөө тэр төсөл сонгон шалгаруулах хорооноос тэндээ шийдвэр гаргаад тэндээ өгөөд явах эрхийг нь бол журмаар нээж өгч байгаа. Тэгэхээр хүмүүсээс ингэж асууж байна л да. Жинхэнэ үйлдвэрлэл эрхлэгчид энэ жидүү сангийн зээлийг авч чадах болов уу гэд өнгөрсөн удаад чинь одоо хамаарал бүхий компанидаа л авцсан жишээнүүд зөндөө байгаа штэ. Энэ удаа бол улс төрийн одоо хамааралтай хүмүүс маань гэр бүлийнхаа компанид хүртэл авч болохгүй гэдэг зохицуултыг хийж өгсөн байна. Тэгэхээр та бүхэн маань нөгөө улсын бүртгэлч байд юм уу бусад байгууллагуудтай хамтын ажиллагаатай байж иж мэдээлэлээ ингэж асар хурдтайгаар тий солилцож байж ижил ил тодор хүмүүстэй одоо зээлийг олгож өгнө гэж ойлгож болох уу?
За мэдээж одоо журмын 1-4-9-д өндөр дээд албан тушаалтан болон одоо аймгийн засаг дарга бол байна. Одоо дээрээс нь ерөнхийлөгч, ерөнхий сайд, улсын их хурлын тамирын газрын дарга, чинь засгийн газрын гишүүн нэлээд олон одоо өндөр дээд бүхий албан тушаалтантай холбоо бүхий за ялангуяа гэр бүлийн гишүүд нь одоо хамааралтай хэрвээ энэ компани ямар нэгэн хувьцаа эзэмшиж байх юм бол энэ журмын хөнгөлөлтөө зээл хамрагдахгүй гэсэн заалт байгаа. За энэний хүрээнд хэрэгжүүлэлтийг хангахад бол бас асар хэцүү. За энэ хүрээнд гэхдээ энэ хэрэгжүүлэхийн тулд бид бүхэн за юуны төрөө бид нэр татварын ерөнхий газраас хамтран ажиллах гэрээ байгуулсан. Энэ хүрээндээ бас хамтарч ажиллана. Дээрээс нь улсын одоо бүртгэлийн газар үндэсний дата төвтэй бас хамтран ажиллах гэрээ зурсан байгаа. Энэ хүрээндээ бид бүхэн одоо боломжит төрийн одоо мэдээллийн системээр дамжуулаад холбогдох мэдээллүүдийг авах. За мөн дээрээс нь та бүхэн мэдж байгаа өндөр дээд албан тушаалтны тэмүүдийн хөрөнгө оруулалтын мэдүүлгийг бол авилгатай тэмцэх газраас олон нийтийн сүлжээн дээр ил тавьсан байдаг. Тийм учраас бид бүхэн тэр бүгдээс шүүлт хийгээд одоо датабейс үүсгээд тодорхой хэмжээнд одоо ирсэн иргэн аж ахуйн нэгжийн холбоо бүхий хамаарал бүхий этгээд өмнө үгүй юу гэдэг дээр бол чеклээд ингээ явах ийм одоо боломжийг бас бүрдүүлж ажиллаж байгаа. Төрийн өндөр албан тушаалтангууд тэдний гэр бүлийн хүмүүс өөрсдөө бас энэ дээр асар сайн анхаарах хэрэгтэй л дээ. Үнэхээр энэ журмыг зөрчөөд мэддэхгүйгээр зээл авсан байлаа гэхэд эргээд энэ нь мэдэгдвэл одоо эрүүг үлийн тусгай ангийн нөгөө 22-ийн 1-р зүйл заасан төрийн өндөр албан тушаалтан албан тушааллаа ашиглан өөртөө болон бусдад даваа байдал үлгсэн гэж одоо хууль зөрчих байхгүй юу? Тийм учраас энэ эрүүг үүсэн шүү. Тийм учраас бас энэ төрийн өндөр албан тушаалтан энэ журмын 1-4-9 дээр байгаа энэ албан тушаалтан энэ өндөр албан тушаалтангууд тэдний хамаарал бүхий этгээдүүд энэ сангаас зээл бити хүсээсэ гэж бас хэлмээр байна. Тэгээ хэрвээ хүсээ зээл авчдаг байлаа гэхэд эн чинь гэмт хэрэг болно шүү л гэдгийг анхааруулж хэлмээр байна л да. Саний асуултанд хэлэхэд бол ер нь бол мэдээж 40 мянган баялаг бүтээгчид 40 мянган жижиг дунд үйлдвэрлэгч нар төсөл өгнө шүү дээ тий. Тэгэхээр чин энэ төслүүдэд үнэхээр тэр ажиллаж байгаа ажлын хэсэгт байгаа улсууд маань үнэн шудраг нээлттэй шалгаруулах байхаа л гэж одоо итгэж найдаж байна. Урд урдных дээр бол бас асуудал гарч ирсэн л байх. Одоо энэ саяны журам бол үнэхээр сайн боловсруулагдсан журам байгаа даа. Тийм. За учиргал дээр нэмж хэлэх зүйл. Миний хувьд бол ингэж байна. Мэдээж тэр төсөл бол маш олон төсөл ирнэ, иргэн аж ахуй нэгжих ирнэ. Тэгэхээр тэр болгоны мэдээллийг цуглуулж судална гэдэг бол бас маш их тийм хугацаа шаардна. Дээрээс нь айгуу тийм энэ тэндээс мэдээлэл цуглуулна гэдэг чинь бас хүнд ажил шүү. Тэр бол аж ахуй нэгж иргэдэг. Тэгэхээр хүмүүс маань өөрсдөө бас ухамсарлаад хариуцлагатай байгаа. Дээрээс нь ер нь энэ хүү одоо зээл болох үйл ажиллагаа чинь бол ер нь эх орны эдийн одоо ирээдүйн эдийн эх орны эдийн засгийн хөгжлийн төлөө энэ бүгд хийгдээд байгаа жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэхийн тулд. Тэгэхээр энэ хүү үйл ажиллагааны зорилго маань бол ерөөсөө юу шүүд экспортыг нэмэгдүүлэх, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэх, тэгээд шинэ стартапуудаас дэмжих, иргэдээ бас дэмжих зорилготой байгаа шүү дээ. Тэгэхээр энэ зорилгын хүрээнд бас хүмүүс маань өөрсдөө бол сайн бодосоо гэж хүсэж байна. Гэхдээ манай холбооны зүгээс бол 2015 оноос бол жижиг дунд үйлдвэрлэлчилгээ эрхлэгчдийн эрх ашгийг бол хамгаалж явж байна. Тэгэхээр яг энэ журам заасан шаардлагыг бол манай холбооны зүгээс бол хангаж байгаа. Тэгээд одоогийн байдлаар бол дид хороонд оролцох хүсдүүдээ бол орон нутгуудад өгсөн. Одоогийн байдлаар 3-4 аймагт бол дид хороонд бол манай холбооноос төлөөлөл оролцсон байна. Манай холбоо нь өөрөө 21 аймагт бол салбар хороотой, бас дүүрэгтэй бас салбар хороотой бол ингээд үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр энэ жилийн энэхүү журам бол өмнөх жилүүд ихээ бодох юм бол тийм олон нийтийн хяналт сайн бас нөө үйл ажиллагаа нээлттэй явагдана гэхээр бүх зүйл ил тод явахаар мэдээж энэ шудраг явагдана гэж бол итгэж байгаа. Мэдээж энэ чинь нөгөө олон төсөл ирэхээр нэг нь ялна, нэг нь ялагдана. Ялсан нь бол баярлна, ялгсан нь бол бас мэдээж ууралдаг шүү дээ. Тэгэл бас янз бүрийн юм ярьдаг. Тэгэхээр өөрсдөө олон нийтийн одоо мэдээллийн хэрэгслэр одоо нээлттэй үйл ажиллагаа явуулна гэж байгаа юм чинь тэр болгонд өөрсдөө хяналтаа тавиа сууж ивэл
иргэд өөрсдөө хянах боломжтой л да. Энэ журам маань бол илт од байдал гэж нэлээд онцгой орсон байгаа тий. Тэгээд үе шат болгоныг мэдээлнэ гэдэг чинь үе шат болгонд одоо оролцож байгаа шалгарсан компаниудыг иргэд бүртгэл цэгийн минь ороод мэдэх боломжтой байхгүй юу. Тэгэхээр энэ одоо төрийн өндөр албан тушаалангууд хамааралтай байна уугүй юу гэдгийг иргэд нь өөрсдөө хяналт тавих боломжтой л болчихж байгаа гэж харж байгаа л да бас. За зээл олгох үйл ажиллагаа маань хоёр байдлаар явагдана гэдэг байгаа шүү. Нэг бол банкар олгоно гэд тэ. Тэгээд иргэд бас хилжилээлээ л дээ үйлдвэрлэл эрхлэгч. За банкар олгоно гэхээр банкны чинь шаардлага маш өндөр байдаг. Тэгэхээр одоо олон үйлдвэрлэл эрхлэгчид банкны тэр шаардлагац чи үрж чадахгүй байх юм биш үү гэдэг нэг зүйлийг хэлж байлаа. Тэгэхээр одоогоор бол яг зээл олох банкуд бол тодорхой болоогүй байгаа гэж ойлгож болох уу тийм ээ? Ер нь энэ банкар дамжуулан олгоход бас энэ журмыг боловсруулахад олон нийтийн санал асуулга авсан л да. Тэгтэл дийлэнх нь бол сангаасаа буюу шууд олгооч. Ер нь бол энэ жилийн 3% хүүтэйгэл энэ байлгаач гэж байгаа. Энэ журман дээр нэг дэвшилттэй тал байгаа нь даатгал хамраг. Сангаас олгохдоо даатгал хамрагдана гэж байгаа байхгүй. Даатгал нь зээлийн эрсдлийн болон хөрөнгийн даатгалд хамрагдаад энэ нь бол ойролцоогоор төслийн 1 куб байна гэж байгаа юм. Тэгэд энэ жил одоо энэ сангаас олгох буюу 300 сая хүртэлх энэ зээлүүдэд л энэ даатгал хамаарагдана. Банкар олгож байгаад бол энэ даатгал хамаарахгүй. Гэхдээ дараагийн жилээс заавал банкар олгохгүйгээр ер нь бүх төслүүдийг энэ даатгалд хамруулад даатгал нь өөрөө эрсдлээ хамгаалаад явжвал энэ банкар явж заавал энэ өндөр хүүтэй юм уу 8% хүүтэй энэ зээлийг олгох бол бас одоо энэ даатгал нь хамаагүй дэвшилтэй далаа. Энэ жил тэгэхээр энэ даатгал нь одоо үр дүнгөө өгчвөл бас банкар явахгүй бах тийм боломжтой болж байгаамаа. Ер нь бол 300 сая хүртэлхийг сангаас олгоно, 300-аас 1 тэрбум хүртэлхийг бол банкар олгоно гэж байгаа. Банкар олгоход бол нэлээд шалгуур өндөр, хоёрдугаар хугацаа урт орно. Тэгэхээр ер нь бол манай баялаг бүтээгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн өөрсдийн эрэлт хэрэгцээ бол нэг дунджаар бол нэг 200 сая 200 ч бага 200-аас бага тийм л зээл ер нь бол дийлэнх нь үүсдэг юм байлээ л да. Судалгаа хийхэд. Тэгэхээр бол одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сангаасаа олгож байгаа энэ 300 сая хүртэлх зээл олгоход бол ер нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд бол оновчтой болж байна л гэж бодож байгаа. За энэ дээр бас нэг юм нэмээд хэлэхэд бол за анх одоо өнгөрсөн жил бол асуудал үүссэн тийм ээ. За тэр үед бол ингээд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн дунд ингээд жижиг дунд үйлдвэрийн хөтөлбөр хуультай холбоотойгоор хилцүүлэг хийж яхад бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань бол бүгдийг банкар явуулаач гэдэг хүсэлт одоо шаардлагыг бол тавьж ирсэн. Яг гэвэл сангаар өгчгөр энэ одоо өндөр албан тушаалтнууд өөрсдөө авчаад байна гэсэн тийм хардлага байсан. Гэтэл журмын төсөл боловсруулах явцад журмын төслөө ингээ боловсруулад ирээд ингээд хилцүүлэг хийгээд ирэнгүүт хүмүүст нэг ихтгэл төрсөн. Тэр нь юу вэ гэхээр энэ удаагийн хилцүүлэг бол шудраг болох юм байна. Шудраг болохын төлөө одоо яам ажлын хэсэг үл үнэхээр сайн ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр магадгүй би төслөө өгвөл шалгарчих юм байна гэдэг ихтгэл төрсөн. Ингээд ирэнгүүт би төсөл авах болж штэ. Тэгэхээр би төслөө авах гэхээр банкар дамжихаар 7-8% хүүтэй авах уу? Эсвэл сангаасаа шууд 3 юм уу 4% хүүтэй авах уу гэдэг юм толгоор нь орж эхэлж байгаа. Өмнө нь бол төсөл авах тухай боддог байсан бол одоо би авцсан байна хүүний тухай бодж эхэлж байна. Тэгэнгүүт сүүлийн хилцүүлгийн явцад бол бүр санал бүтэн эргээд банкар битгий өгөөч сая Батлагэр захирлын хэлдгээр бүгдийг ерөн сангаасаа өгөөч шууд өгөөч гэдэг ийм саналуд маш их ирсэн. Гэтэл нөгөө талдаа бас бодлого барьж байгаа сангийн яамч гэдэг юм уу төрийн байгууллагууд бол бас энийг бол сангаар өгөх нь буруу юм аа банкар өгөөч гэсэн. Тэгэхээр бид нар энэ удаагийн журам даавал тодорхой хэсгийг нь буюу 300-аас доошх нь бол сангаасаа өгье 300-аас дээшх нь бол банкар өгье гэдэг ийм шийдэлд хүрээд ингээд шийдвэр гаргасан. За нөгөө талдаа бид нар бас яам сан энэ төрийн байгууллагууд бол бодлогын шийдвэр гаргах хэрэгтэй байна. Заавал яагаад банкар дамжуулж явж байгаа зээлийн хүү өндөр байгаа тийм ээ. Энийг бид нар багасгах ямар боломж байна уу гэдэг дээр бол судалгаа хийгээд ажиллаж байна. Одоо өнөөдөр хүртэл бид нар бол одоо түрүү хэлсэн банкнуудаас бол хүсэлтийг хүлээж авсан. За Монгол банкнаас бол бас тодорхойлт одоо тэр аж ахуйн нэгжүүдийн талаарх мэдээллийг аваад байна. Ингээ маргааш ажлын хэсэг хуралдаад яг ямар банк нь энэ одоо журман дээр заасан шалгуурыг хангаж байгаа юм тэр банкар дамжуулж ийнэ гэж. Тэгэхээр бас нэг юм нэмээд хэлэхэд ерөнхийдөө сангаас сүүлийн
3 жилийн байдлаар бол сангаас олгогдож шууд гэрээ байгуулах одоо сонгон шалралтаа хийгээд гэрээ байгуулах зарчмаар ингээд олгогдож ирсэн. За одоо сангийн жижигдэрийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн одоо яг санхүүгийн байдлыг аваад үзэх юм бол өнөөдөр бид нэр 595 зээлдэгчтэй 280 гаруй тэрбум төгрөгийн авлага буюу зээлийн авлагатай. За үүнээс энэ 595 зээлдэгчээс 383 иргэн аж ахуйн нэгж зээлдэгч маань зээлийн зөрчилтэй. Үүнээс 106 нь бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх шатанд эвлэлийн гэрээ байгуулсан шүүхтэр байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл хэрвээ иргэн аж ахуйн нэгж зээлдэгч одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгч маань хугацаанда зээлээ төлөөд яг одоо санхүүгийн сахилга баттай ингээд хариуцлагатай байгаад их юм бол сангаар олгох одоо боломж бас нэгдэх юм бүрэн болцоо авахгүй. Тэгтэл одоо сангаар олгогдсон зээлийн маань эрсдэл бол асар өндөр хувьтай. Өөрөөр хэлбэл 595 383 гэдэг бол бараг 50 гаруй хувь нь бол зээлийн зөрчилтэй явж байна гэдэг маань өөрөөр хэлбэл иргэн аж ахуйн нэгж маань зээлийн иргэн төлөлтөд хангалтгүй байна. Тийм учраас хичнээн бодлогоор дэмжээ зээл олгож байгаа ч гэсэн хариуцлага хяналтын тогтолцоогоо ханаа бодох нь зүйтэй гэдэг дээр бол бүгд бас энэ дээр бас анхаараасай гэж хүсэж байна. Тийм учраас яагаад арилжааны банк өндөр хувийн хүүтэй арилжааны банкар заавал төр засгийн зүгээс өгөх гээд байгаа юм бэ гэдэг дээр бас ерөөсөө хамгийн гол гогцоо голдрол маань бол бас энэтэй бас нэг холбоотой учраас энэ дээр бас анхаарлаа хандуулах нь зүйтэй. Бараг 280 тэрбум төгрөгийн авлагатай гэж байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд мэдээж хэрэгжилтийн шатанд маш олон алдаа гарсан зүйл байгаа бах тийм ээ. Төсөл сонгон шалгаруулах явцдаа хүртэл одоо ийм хамаарал бүхий компанида зээл болгосон явдал эргээд нөгөө орох ёстой, санд орох ёстой мөнгө орохгүй байна л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Гэтэл сангийн маань санхүүжилт нь яг яаж явагдах ёстой юм? Төсвийн мөнгөөс санхүүжигдээ явах ёстой мó эсвэл зээлийнхээ эргэн төлөлтөөр дахиад дараа жилийнхаа их усүрийг болгож явах нь зөв голдрол байгаа мó? За ерөнхийдөө 280 гаруй тэрбум төгрөгийн авлага маань бол ерөнхийдөө зээлийн хуваарийн дагуу явж байгаа. За 383 зээлдэгч иргэн аж ахуйн нэгжтэй холбоотой нийтдээ 32 тэрбум төгрөгийн асуудал нь бол яг зээлийн зөрчилтэйгээ холбоотой гэсэн үг. Бусад нь бол хуваарийн дагуу мэдээж 5 жилийн хугацаатай зээлийн гэрээ байгуулагдаад иргэн төлөлтөө хийгээд ингээд явах ёстой. За ерөнхийдөө бол засгийн газрын тусгай сангийн хуулиар улсын төсөв за зээлийн иргэн төлөлтөөсөө гадаадын зээл тусламжаас гэсэн ерөнхийдөө бол дөрвөн чиглэлийн их усүртэй бол сангийн үйл ажиллагаа бол бүрдэх ёстой. За энэ хүрээндээ бид бүхэн хэрвээ одоо иргэн төлөлтөд тухайн жилдээ хангалтгүй байх юм бол улсын төсвөөс дэмжлэг аваад за тэр дэмжлэгээ бол 5 жилийн хугацаанд буцааж төлөх ч юм уу эсвэл тухайн одоо сангийнхаа их усүрийг дараагийн 5 жилдээ нөөц бүрдүүлэх энэ зарчмаар бол сан өөрөө өргөжөөд ингээд явах ёстой. Ерөнхийдөө бол сүүлийн 2009-оос 2018 оны хугацаанд нийтдээ 930 тэрбум төгрөгийг бол улсын төсөв болон засгийн газрын бонд зээлийн иргэн төлөлтөөс бол нийтдээ санхүүжүүлээд нийтдээ 7797 иргэн аж ахуйн нэгжид зээл олгосон байдаг. Энэ зээл маань бол бүгд одоо мэдээж ямар нэгэн байдлаар жижиг дунд үйлдвэрлэгчтэй очиод нийтдээ 44,000 гаруй ажлын байр бий болгоод 22.6 мянган ажлын байрыг хадгалж үлдсэн байдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж байгаа хөнгөлөлтөө зээлийн бодлого маань бол тодорхой түвшинд бас ямар ч байсан хэрэгжээд нийгэм болон эдийн засаг тодорхой байр суурийг өгөө явж байна гэдэг дээр бол бас тоо баримтаас харж бодно. Яг нь сүүлийн ганц нэг жилийн хугацаанд тодорхой одоо зарим нэг одоо алдаа дутагдал гарсан байхыг үгүйсэхгүй. Энэ дээр бол бид бүхэн дүнэлтүүдээгээ засаж залруулад санхүүгийн сахилга батыг сайжруулахын чиглэлээр цаашдаа гэрэлт ирээдүг хараад явах зүйтэй. Банкар олгож байгаа нь зөв шийдэл гэдэг бол бас учир дутагдaltaй л. Үнэхээр банкаа зөв сонгох хэрэгтэй болж байгаа юм тийм. Одоо жишээ нь хамгийн сүүлийн жишээ бол энэ Капитал банкны болж шүү дээ. Одоо Капитал банк энэ жил уг нь улс энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд 27 тэрбум төгрөгийн иргэн төлөлт хийх ёстой байсан. Хэрвээ энэ иргэн төлөлтөд цаг хугацаанд хийсэн бол энэ 27 тэрбум төгрөг эргээд баялаг үтгэгч жижиг дунд үйлдвэрлэгчтэй эргээд зээл маягаар очих боломжтой байсан байхгүй. Гэтэл одоо ингээд Капитал банк яатсан. Тэгэхээр энэ одоо Батцэг захирлын хэлж байгаа энэ 383 зээлдэгч гэдэг бол нэг талаасаа их тоо юм шиг боловч нөгөө талаасаа бол зээлийн зориултуулсаар ашигласан хүмүүс энэ зээлийн иргэн төлөлт нь бас хэцүү болчиход байгаа. Тэрнээс биш яг үйлдвэрлэл одоо хийсэн жижиг дунд үйлдвэрлэгч эзэнзээ очисон бол энэ бол ямар нэгэн хэмжээгээр төсөл хийсэн ямар нэгэн хэмжээгээр жижиг дунд үйлдвэрлэл хийсэн байгаа бол энэ бол иргэн төлөлт бол орж ирэх л ёстой. Тэгээд одоо энэ зээлийг зориултуулсаар ашиглаж байгаа энэ хүмүүст бас энэ журмын 16 дээр
банкар болон жижиг дунд үйлдвэрлэлийн сангаас одоо ялангуяа банкар дамжуулаад зээл энэ хөнгөлөлтөө зээл авсан бол зориулт тусаар ашигласан бол эргээд банкны өөрийнх нь нөгөө өндөр хувийн хүүтэйгээр одоо нөхөн төлөвлөх арга хэмжээ. Сангаасаа авсан бол зориулт тусаар ашигласан бол сан хамгийн дөрөнд иргэн төлөвлөх гээд бас энэ зориулт тусаар ашигласан хүмүүст эргээд санхүүгийн хариуцлага өндөр биш үү гэдгийг бас энэ төсөл хэрэгжүүлэгч энэ зээл хүсэж байгаа хүмүүс бас анхаарах хэрэгтэй гэдгийг бас аяа. Тийм учраас л ер нь энэ журамтайгаа сайн танилцаад энэ төсөл сонгон шалгаруулалтаа сайн одоо энэ тэнцсэн энэ материалуудаа ягаад хэрвээ зээл үнэхээр авсан бол тэрийг зориултаар нь л ашиглаарай. Тэгэхгүй бол эргээд хариуцлага нь бас өндөр шүү гэдгийг бол бас хэлж анхааруулах хэрэгтэй байна л да. За. Үйлдвэрлэл эрхлэгчд маань бол мэдээж урт хугацаанд хөнгөлөлтөө зээлээ бол ингээ авчдаг. Төслөө хэрэгжүүлээд ингээ бараа бүтээгдэхүүн ингээ үйлдвэрлэдэг. Гэтэл нөгөө зах зээлийн импортын бараа одоо ингээ эзэлчихэд байгаа шүү дээ. Одоо богоноор бол өдрөл орж ирж. Тэгэхээр тэрийг одоо ингээ худалдан борлуулна гэдэг асуудал бол үйлдвэрлэгч нарт минь тулгарж байгаа бас том асуудал болж байгаа байхгүй. Зах зээлээ яаж авах вэ? Тэр зах зээлийг яаж төрийн бодлогоор одоо яаж зохицуулж байгаа гэхээр. Тэгэхээр одоо энэ дэр нэг асуулт гарч ирээд байна л да. Мөн бас хол гишүүдээс минь бол санал хийсэн. Энэ зээлээ авлаа, бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ. Тэгэхээр дараа нь энэ мэдээж бараа бүтээгдэхүүн худалдан борлуулж зээлийн иргэн төлнө шүү дээ. Ерөөд худалдан борлогч чадахгүй бол нөгөө зээлийн иргэн төлж чадахгүй бас нөгөө тэр нөгөө саний яриад байгаа асуудал руу орч учраас зээл өгсөний дараа бараа бүтээгдэхүүн боловсроо бий болсны дараа худалдан борлуулалт дээр бас яаж хамтран ажиллах вэ? Зах зээлийн хамгаалалт бас байхгүй байгаа даа. Харин тэгэхээр л энэ нөгөө журамтайгаа сайн танилцаараа гэж байгаа чинь. Энэ одоо журмын 5-5-3 дээр хэрэглэгчдийн тодорхойлт гэж байгаа байхгүй юу? Үнэхээр өөрөө чинь үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнийг хэдэн хүн хэрэглэх боломжтой юм бэ те? Уг нь бол төр засгаас бас их анхаарал энэ жил ч одоо ажил юу их орон худалдаа авалтыг дэмжих жил болгосон 3 дулуур төгслийн бодлого ялаа одоо жижиг дунд үйлдвэрлэлчгээ дэмжих хууль ингээд батлагдж гэнэ гэдээ ингэж байгаа. Тэгэхээр эрэлтээ дагаад нийлүүлэлт нь байх ёстой шүү. Тэгэхээр энэ хин дуртай нь одоо вакуум зохио ашигтай байлаа гэхэд вакуум зохины үйлдвэр хийчээд манайх борлогдохгүй байна гэдэг жийдэг. Одоо тийм юмыг л бас өгөөсгөх. Үнэхээр энэ хэрэглэгчийн тодорхойлт гэдгийг бас сайн судлах, тэр тодорхойлолтоо сайн хийх, энэ төслөө сонгон шалгаруулалт төсөл хийхдээ үрдэл судалгаагаа сайн хийх хэрэгтэй шүү гэдгийг л бас ойлгох хэрэгтэй байхгүй юу? Бас нэг зүйлийг асуумаар байна л да. За үйлдвэрлэлийн эрхлэгч 500 сая төгрөгийн зээлийг хүслээ гэж бодъё. Гэтэл яг жижиг дундын үйлдвэрийн сангаас зээл олгохдоо 300 саягийн ч юм уу өгчдөг юм гинэлтэй. Тэгэд ингэж дутуу өгөх ийм зүйл байгаа мó. Тэгэхээр нөгөө үйлдвэрлэл эрхлэгч маань хүссэн хэмжээнийхээ зээлийг авч чадсангүй гэд дараа жил нь дахиад хүсэлт гаргадаг ч юм уу. Ингээд нэг юм сунжирсан асуудлууд бас гарч исэн те. Өмнөх ч гэсэндээ баялаг бүтээгчид манай хэлцүүлэгт орохдоо ийм тайлбаруудыг өгч исэн. Одоо яг энэ олгох зээлэнд яг ямар байдлаар мөнгө нь олгогдоод явах юм? За ерөнхийдөө бол төсөл эрүүлэгчийн хүсэж буй зээлийн хэмжээгээр бид бүхэн судалж үзээд үнэхээр одоо сонгон шалгаруулалт хороогоороо дэмжигдээд гараад ирэх юм бол тухайн төсөл тухайн хүний хүсэлтийн дагуу явагдана. Тэрнээс бол жишээлбэл 100 саяыг хүссэн байхад нь 50 саяыг өгөх тийм тохиолдол бол гарахгүй. Ягаад гэвэл тухайн төсөл 100 саяыг авч ижил тэр төсөл өөрөө бүрэн хэрэгжихийн боломж нь бүрдэж байгаа учраас одоо өмнөх одоо тохиолдолд одоо түрүүний ярьжсэн миний 383-ийн бас нэг тодорхой хэмжээ нь бол яг иймэрхүү одоо санхүүжилтээ хагас авсан эсвэл одоо барьцаа хүрээгүй улмаас арилжааны банкн дээр мөн одоо 120 саяыг хүсээд зөвхөн 75 саяыг авсан 45 саягаа авч чадаагүй. Одоо хүртэл одоо гомдолтой явж байгаа хэрэг аж ахуй нэгч байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл тухайн төсөл эрүүлэгчийн тухайн төслийг тэр хэмжээнд нь л хэрвээ сонгон шалгаруулалтанд тэнцэх юм бол 100% болох ийм чиглэлээр л явж байгаа. Энд гэхдээ бас нэг асуудал бий. Өнгөрсөн жилүүдэд яасан бэ гэхлээр жишээлбэл тухайн төсөл нь бодит төсөл нь 100 сая төгрөгөөр одоо хэрэгжих байтал за хасчих юм чи ингээд 200 саяын төсөл болгоод ямаа нэмээд өгчдөг тийм ээ. 1000 төгрөгийн тоосгоо 2000-аар тооцоолоод нөгөө 100 саяхаа үйлдвэрийг 200 сая гэж бодоод өгчдөг. Хасагдах юм чи ингээд. Хэрвээ ийм хөөсрүүлсэн төсөл ирсэн байх юм бол тэр төслийг бас бодиттой босуу гэж үнэлсэн гэд шалгаруулахгүй байх боломжтой. Тэгэхгүй бол за өнгөрсөн жилүүдэд ингэж исэн юм чи би 100 саяын одоо зээл бодиттойгоор хүсэж байгаа мөртлөө 200 саяын одоо төсөл бичиж өгөх юм бол эн чинь бас бусдынхаа эрх шиг нөлөөлж штэ.
2 хүнд бодитойгоор өгөх байсан юмыг би ганцаараа авах гээд байна. Гэтэл нөгөөх нь амьдрал дээр 1000 төгрөгийн юмыг 2000 төгрөгөөр бодож явах юм бол зах зээлийн судалгаагаараа гараад ирнэ. Энэ тохиолдолд бол одоо хуурамч гэдэг юм уу худал материал бүрдүүлсэн гэж үзээд төслөө сонгож шалгаруулах боломжтой. Тэгэхээр саяын хэлдгээр бол төсөл маань өөрөө яг бодиттой үнэлгээтэй байх хэрэгтэй. Тэр тохиолдолд шалгарах юм бол 100% өгнө. Түүнээс хөөсрүүлээд өгчих юм бол энэ маань бүр огт шалгарахгүй байх боломжтой гэдэг бас анхаарах хэрэгтэй. Ер нь одоо нөгөө Эрдэнэтийн нөгөө хатан хэрэгэд компани байгаа шүү дээ. Тэр бол нөгөө 400 саяар зээл нь батлагдаад 200 саяг өгөөд 200 саяг өгч чадаагүй. Тэрнээсээ болж одоо бас нөгөө эргэн төлд айгуул одоо нөгөө 383-ын тонн тэдний компани бас орсон явж байгаа хэл та. Тэгэхээр одоо энэ төсөл сонгож шалгаруулахад үнэхээр энэ яг өөрсдийнхөө хэмжээнд энэ төсөлтөөр шаардлагасан хөрөнгөөл нэхээрээ тэгээд одоо хүсэлтээ гаргаарай те. Тэгэхгүй бол бас энэс болж хохирох тохиолдол байгаа шүү. Тэгэхгүй бол орж ирсэн мөнгө нь 400 саяар яждаг, үйлдвэр нь 200 сая байдаг. Тэгэхдээ 400 саяар нь өөртөө төсвөө бодоод ингээд хийчихвэл бас болохгүй байх шүү гэдгийг л бас манай баялаг бүтээгч хүмүүс бас сайн ойлгох хэрэгтэй. Тэгэхгүй бол энэний цаана бас асар их хохирол юм уу бас тооцоолоогүй элдв эрсдлүүд бас гарч ирэх магадaltaй байгаа учраас тэгээд энэ жил нөгөө төсөв маань үнэхээр бага байгаа учраас бас хэтэрхий их өндөр төсөв хийгээд одоо өндөр төсөл хийгээд ингүүл бас шалгарах магадлал бага гэдгийг бас ойлгох хэрэгтэй л дээ. Манай бас нэг дутагдaltaй зүйлч гэх юм уу нэг зүйл ажиглагдсан тэгжсэн л та. За ямар ч хамаагүй төсөл аваад ороод ирээ таньдаг хүн байгаа гэдэг ч юм уу те. Танилын нүрээр төсөл авч одоо энэ зээл авах гээд байгаа ийм үзэгдэл сошиалоор бас нэлээд л яваад байгаа харагдчихсэн. Тэгэхээр бид нэр хэрэгжих явцдаа одоо олон нийтийн хяналт байх ёстой гэдэг зүйл чинь одоо ч гэсэн үргэлжилж те иргэд маань ч гэлтгүү одоо үйлдвэрлэл эрхлэгч би биш байлаа ч гэсэндээ энэ процесс чи яг үнэн чударгаар явагдаж байна уу гэдэг дээр тал бүрийн хяналт байж энэ бас зөв эзэндээ очих болов уу гэж бодож байна тийм ээ. Ийм ер нь асуудал байж болох юм уу? Энэ болгоомжлол бол энэ журмаар бол бараг байхгүй болж байгаа л гэж харж байгаа. Гэхдээ яг төсөл одоо энэ журам маань хэрэгжиж эглэхрээ яг. Гэхдээ манай холбооны зүгээс бол үнэхээр энэ бол байхгүй. Ягаад гэвэл олон нийтэд ил тод нээлттэй явж байгаа. Хоёрдугаар дээр төсөл сонгож шалгаруулах хороонд 4 төрлийн бус байгууллага орж байгаа тийм. Дийлэг холгох нь. Тэгэхээр төрийн байгууллагуудаас 3 хүн ороод, төрийн бус байгууллагаас 4 хүн ороод ингэж явчих учраас энэ бол одоо тэгж зээл авч өгнө гэсэн хүмүүс бол худлаа шүү гэдгийг бас анхааруулж хэлэхгүй болохгүй. Тэгэхгүй бас зөрөг мэдээлэлүүд яваад жидүү сангаас зээл олгоод өгчнө гэсэн хүмүүс одоо тийм юмнууд бол айгүй их явдаг штэ. Гэхдээ энэ жил бол тийм боломж байхгүй шүү гэдгийг бас анхаараарай гэдгийг хэлхийг хүсэж байна л да. Тэгээ энэ дэр бид хүн бас жижигэн үйлдвэрийг дэмжих сангийн зүгээс ерөнхийдөө иргэн аж ахуй нэгжийн одоо жишээлбэл саяны байдлаар хэрвээ ямар нэгэн зээл аваад хувьд охироод энэ зээлийг бүтээж өгөө гэсэн хэрвээ ямар нэгэн санал гомдол нэ дээр гарах юм бол хотлайн утас буюу бид нэр 77 48 55 55 гэсэн утас ажиллуулж байгаа. Тэгэхээр хэрвээ иргэн аж ахуй нэгж ямар нэгэн санал хүсвэл давилга хийх хуулийн чанартай ийм одоо үнэн зөв тийм мэдээлэл байх юм бол бид бүхэнд бас өдөр болгон мэдээлэлээд бид бүхэн тэрийг одоо энэ утас маань өөрөөр хэлбэл рекординг хийж байгаа. Тэгээд бүх бодит мэдээллүүдийг бид нэр дүгнэлтээ гаргаад одоо тухайн үед нь удирдлагуудаа танилцуулаад ингээд санал дүгнэлтүүдэд өгөө явах ийм боломж байгаа. Тийм учраас бас энэ хотлайн утсыг бас идэвхтэй хэрвээ олон нийтийн хяналт үнэхээр одоо бас биднэрт бол нүд чих болсон ийм хүмүүс бас хэрэгтэй. Гэхдээ зөв өнцгөөс зөв мессеж өгсөн одоо бидний хэрэгжүүлэх байгаа үйл ажиллагааг дэмжиж ингээд ажиллавал ихээхэн их талархах байгаа. Ер нь энэ төсөл сонгож шалгаруулах хороо болон дид хороонд олон нийтийн хяналт талаас орох хэрэгтэй. Ялангуяа манай баялаг бүтээгчдийг дэмжих холбооны салбар хороод одоо аймаг болгоныхаа засаг даргад хүсэлтээ өгөөд ингээд явах хэрэгтэй. Одоогийн байдлаар манайх Дархуул аймаг, Баянгор аймаг, нэг нь Сүхбаатар аймаг 3 бол яг энэ зээл төсөл сонгож шалгаруулах дид хорооны бүрэлдэхүүнд бол орцсон байгаа. Бусд нь бол хүсэлтээ өгсөн ингэж явж байгаамаа. Тэгэхээр энэ дээр олон нийтийн хяналт талаас нь төрийн бус байгууллагууд оролцоод явбал энэ эзэндээ очдог төсөл сонгож шалгаруулах мөнгө нь үр дүнтэй зарцуулагдах ийм л байгаамаа. Тэгэхээр хяналт нь бас чухал шүү гэдгийг бас хэлэх хэрэгтэй байна. За энэ удаагийн төсөл дээр бас сая одоо хоёр хүнийхээ хэлсэн дээр нэмэт хэлэхэд бол бид бүхэн бол аль болох шудраг ил дод хийхийг хичээж байна. Гэхдээ бас үнэхээр одоо худлаа хэлээд тийм үү таны төрөний хилдэгчлэн одоо төдөө хувийн үгүй
гаргаад өгнө гэдэг тийм асуудал байвал одоо сая хэлсэн утсаарч тэр одоо хууль хүчний байгууллагуудад хандаарэ мөнгөө өгөөд алдваа гэдгийг иргэдэд сануулж байна. Тийм асуудал гарахгүй. Тэгэхээр тэрэнд итгэж мөнгө төгрөгөө өгөх цаг хугацаагаа алдав гэж. За хоёрдугаарт бол энэ төрийн бус байгууллагуудын төлөөлөл маань энэ дэд хороонд орж байгаа. Тэгэхээр тэд нар маань яг дотор байгаа процессыг яг бодтойгоор гарч ирээд ард түмэнд хэлэх ёстой шүү. Тэгвэл дотор гарч ирсэн одоо нөхцөл байдлыг гарч ирээ тийм ээ ус төржүүлдэг юм уу эсвэл нэмээд давслаад ярьдаг юм уу ингэх юм бол нөгөө ард түмэнд үнэхээр тэнд чи хөрхийн шударгаас шалгаруулъя гэдэг нэг хідүүн ажиллаж байгаа өөрөө дотор нь ажиллаж хаад гарч ирээ тэр тэгээд энэ ингээд гэж худлаа. Үнэхээр үнэн байвал тэр хүндүүл одоо зөх хууль хүчний байгууллагуудад хандах эрх нь байгаа. Хэрвээ тийм биш юмыг бас тэгж ярьж одоо тэр дэд хороонд ажиллаж байгаа хүмүүсүүд болохгүй шүү гэдгийг анхааруулмаар байна. За хоёрдугаарт бид бүхэн одоо энэ журмаа танилцуулах энэ төсөл сонгон шалгаруулалтыг шударга ил тод зохион байгуулалттай холбоотойгоор бол аймагуудыг бүсчлээд одоо энэ эх 7 хоногт бол одоо сургалтууд хийхээр төлөвлөж байна. Энэ 7 хоног болон эх 7 хоногт. Тэгэхээр энэ бүсчилсэн сургалтууд дээр бол нөгөө аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдсан 7 гишүүнтэй хороодууд маань аймагаараа бүсчил цуглараад сургалтандаа суугаад бүх юмаа сайн ойлгож аваад энэ журам болон одоо ил тод сонгон шалгаруулалтыг хийгээч гэж хүсэж байгаа юм. За сонгон шалгаруулах процесс яг ямар шатантай явагдаж байгааг бид дараагийнхаа хилцүүлгээр мэдээж ярих бах те. Энэ удаа бол яг сонгон шалгаруулах эхний одоо ажил маань явагдаж байна. Одоо 5 сарын 27-наас 6 сарын 10 хүртэл энэхүү жидүү сангаас урт хугацаатай хөнгөлөлтөө зээл олох төслийг бол хүлээж авч байгаа юм байна. Тэгэд иргэд маань за үйлдвэрлэл эрхлэгчид маань одоо яг энэ сонгон шалгаруулалттай холбоотойгоор одоо төсөлтөөгөө холбоотойгоор зөвлөн туслах үйлчилгээ мэдээж авах шаардлага зүй ёсоор гарч ирдэг штеп. За төслийг яаж бичих юм бол гээл. За энэ дээр надад жишээл тухайлбал юу байх ёстой юм бол гэд энэ зөвлөх үйлчилгээг ер нь хаана хандаж авах ёстой юм бэ? За жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас ерөнхийдөө төсөл хүлээн авахтай холбоотой журмын одоо ойлгомжгүй асуудлууд болон төсөл хэрхэн бичих вэ талаар бол манай бүх одоо мэрэгчлэлтэнгүүд зөвлөгөө дэмжлэг үзүүлж ажиллаж байгаа. Дээрээс нь манай сангаас ирээд бид хүн бас ийм төсөл яаж бичих вэ? Мөн жижиг дунд үйлдвэрлэлийн одоо сая нэг хөнгөлөлтөө зээлийн журмыг ингээ гарын авлага болгоод бэлтгэсэн. Сая өнгөрсөн 5 сарын 16-аас 19-ны хооронд бишэл экспорт төв дээр болсон үзэсгэлэнгийн үеэр бид хүн бараг 1500 гаруй иргэн аж ахуйн нэгжид бол энэ мэдээлэлээ бас хүргэж ажилласан. За тэгэхээр бас хэрвээ хүсэж байгаа мэдээлэл авахыг хүсэж байгаа бол бид бүхэн дээр бас ирээд одоо манай гарын авлагыг авч болно. За мөн манай вебсайтн дээр бүх мэдээлэлүүд орсон байгаа. Зээлийн өргөдлийн маягтыг батлаад бас мөн тавьсан. Дээрээс нь одоо төсөл тавигдах шаардлагуудыг тус тусад нь одоо мэдээлэл болгоод ингээд онлайн хэлбэрт оруулаад тавьсан. За мөн дээрээс нь төсөл хүлээн авах байршлууд болон одоо холбоо ойрох хүмүүсийн усны дугаарыг бол бид хүн бас вебсайтн дээр тавьсан. Дээрээс нь өдөр тутмын сонин хэвлэлүүдээр бол бас одоо байршуулад ингээд олон нийтийн хэвлэл мэдээллийн сүлжээгээр мэдээлэлээр хангаад явж байна. За мөн дараагийн 7 хоногоос бид нэр бас одоо олон нийтийн одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр бас тодорхой хэмжээний мэдээллүүдийг хүргэхээр ингээд төлөвлөж ажиллаж байна. За төсөл сонгон шалгаруулах журмын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч хилцүүлэгт оролцсон та бүхэнд маш их баярлалаа. Баярлалаа. Жинхэнэ үйлдвэрлэл эрхлэгчид жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээлээ авч чадах болов энэ сэдвийг бид үргэлжлүүлэн хөндөх болно. Ингээд хамт байсан үзэгчдээ баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Түр баяртай.